За эхлэх үү яах вэ? Эхлэх үү. А их хүн шууд яваа маа. Зарим нь тэгвэл за за бидний урилгыг хүлээж авч хөрөлцөө ирсэн хил мэдээллийн одоо байгууллагын хамт олон таа бүхэндээ талархаж байгаа илэрхийлээ. За өнөөдөр хөчөлтөр Монгол Улсын засгийн газрын ээлжид хурлаа болж за зарим асуудлыг авч шийдсэн. За түүний дотор бол хөдөлгөөний цэвэр жохон хувьцаа компани талаар авах зарим арга хэмжээний тухай засгийн газрын тогтоолыг бол өчигдөр засгийн газрын хурлаараас баталсан. За энэ засгийн газрын хурлааны шийдвэр болон өнөөдөр 10 цагаас өглөө 10 цагаас төрөөч болгох зөвлөлийн газрын одоо хорооны хурал 10 цаг цай болж өндөрлөлөө. Тэгээд засгаас гарсан шийдвэр болон төрөөч болгох зөвлөлийн газраас гарсан шийдвэрийн талаар та бүхэнд танилцуулах гэж байна. За ингээд би юуны 1-дүгээрт Монгол Улсын засгийн газраас өчигдний хурлаанаас гарсан засгийн газрын одоо тогтоолыг та бүхэнд ерөнхийдөө бүрэн хэрээр нь уншиж танилцуулах зүйлтэй авах гэж байна. За засгийн газрын тогтоол 2022 оны 3-р сарын 23-ны өдөр дугаар номер 124 хөдөлгөөний тэмц жохой төрөмж цуцад компанийн хувьчлалын талаар авах арга хэмжээний тухай. За тогтоох нь гэж явуучи. 2015-2016 онд хувьчлах өөрчлөлт байгуулах төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн жагсаалт батлах тухай засгийн газрын 2015 оны 8-р сарын 17-нд өдрийн 330-р тогтоолын хавсалтаар батлсан 2015-2016 онд хувьчлах өөрчлөлт байгуулах төрийн өмчт хуулийн этгээдийн жагсаалтын хөтлийн цэмж жохо төрийн өмч тулаад компанитай холбогдох 15-р хэсгийг хассуугаа. 2. Хөдөлгөөний цэмж жохо төрийн цуглаан компани төрийн өмчлөлийн хувьцааг үр төлбөрийг төлөх нөхцөлтэйгээр хөрөн оруулагч тал санал болгон хувьчилсан төрийн өмчийн хорооны холбоотгох шийдвэрийг хүчингөө болгох талаар хууль тогтоомжид заасан зохих арга хэмжээ авч ажиллахыг төрийн өмчийн болгох зохицуулалтын газрын дарагт үүрэг болгоцгоо гэсэн засгийн газрын тогтоолыг одоо та бүхэнд танилцуулж байна. За энэ тогтоол гарсантай холбоотлоо төрийн өмчийн болгох зохицуулалтын газрын одоо хорооны хурал сая болж өндөрлөө. За тэгэхээр хорооноос бол тогтоол гарсан. За энэ тогтоолын агуулга юу вэ гэхээр бол бид 2015 онд улсын хурал засгийн газрын шийдвэр гарсны дараагаар төрөмч болох цотуудын газрын шийдвэрээр гарч өмч хөвчлийн холбоотх шийдвэрийг гаргасан байсан. За энэ шийдвэрийг одоо бас манай шийдвэр гаргасан байгууллага болох тухайн үеийн төрийн өмчийн хорооны шийдвэрийг өнөөдөр төрийн өмчийн болгох зөвлөлтөөр газар өөрөө хүчингө болгож байгаа юм. За ингэснээрээ бол засгийн газрын тогтоол бүрэн утгаараа хэрэгжиж
хувьчлалыг одоо үйл ажиллагааг одоо цоцолж байна гэж та бүхэн бол ойлгох зүйтэй. За үүнтэй уялдаж гарах одоо зарим зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг бол авахар одоо тогтоолд бас тодорхой зааж өгсөн. За өнөөдөр бид хэвлэлийн хурал хийсний одоо дараагаар бид газар дээр нь боيو одоо хөтөлтөөр одоо очиж ажлын хэсэг одоо ажиллах болно. За өнөөдөр ийм одоо манай хэвлэлийн хурал бас оролцож байгаа оролцогчдыг та бүхэн танилцуулъя гэж бодож байна. Өнөөдөр Хөгжлийн банкны одоо дэд захирал Эрхэн Баатар, дөрвөн хүн болгох төлөвтэй газрын хилцээнд дараа Баяр Эрдэнэ. За манай Наран Гэрэл гэсэн одоо ийм бүрэлдэхүүнтэй хэвлэлийн багралд оролцож байна. За ер нь хөдөлгөөний цэмийн цохон үйлдвэрийн одоо талаар болон энэ өмч хөгжлийн процесс хэрхэн яаж явагдсан. За энэ өмч хөгжлийг ер нь яагаад одоо хууль зөрчсөн гэж үзэж байгаа вэ? Энэ шийдвэр одоо гарах болсон нөхцөл шалтгаан юу? За мөн нөгөө төгөр бол хөгжлийн хөтлийн цэмийн цохон одоо компани бол хөгжлийн банкнаас бас үлэмж хэмжээний зээлтэй байгаа. За энэ одоо зээл бол бас эргэн төлөгдөхгүй байгааг та бүхэн мэдж байгаа бах. За энэ хөгжлийн банктай холбоотой одоо цогц асуудал дотор бол хөтлийн одоо өрийн зээлийн өрийн тухай асуудал бол бас тодорхой байр суурь эзэлж байгаа маа. Тийм учраас энэ одоо бүх асуудлаараа би бас та бүхэнд ерөнхий одоо бас тайлбарыг өгөх нь зүйтэй байх гэж бодож байна. За анх ер нь бол хөтлийн цэмийн цохон үйлдвэр бол 1983 онд анх одоо засгийн газрын шийдвэрээр байгуулагдчихсэн. За ер нь бол өөрийн гэсэн одоо шохон чулууны хоёр ордтой үйлдвэрийн тоног төхөөрөмж одоо бүрэн хангагдсан тухайн үедээ бол мэрэгчтэй болсон хүчлэр одоо бүрэн хангагдсан одоо ийм үйлдвэр бол ажиллаж ирснийг та бүхэн мэдж байгаа. За энийг бол 2001 онд бас засгийн газрын шийдвэрээр хувьцаат компани болгож бол өөрчлөлт байгуулж ирсэн. За манайх одоо зах зээлийн нийгэмч хилж явах энэ үед бол Монгол улсад бол цементийн хангамж одоо хүрэлцээ хангамж бас дутагдтай байсан. Энэ үед бол 2010 онд улсын хурал болон засгийн газрын шийдвэрээр хөдөлгөөний цемент цохон үйлдвэрийн өргөтгөлийн асуудлыг бол тохиолд үед бол ярилцаад хуурын аргаар бол цемент үйлдвэрлэх ийм одоо өргөтгөлийн ажлыг одоо гадаад дотоодын хөрөнгө оруулагчдад одоо хамтарж хийх зүйтэй гэдэг одоо холбогдох одоо засгийн газрын шийдвэр бол гарсан байдаг. За үүний дагуу 2011 оны 1-р сарын 12-ны өдөр тухайн үеийн зам тээвэр барилга хот байгуулалтын сайд, за тухайн үеийн төрийн эмчийн хороон даргын хамтарсан тушаал 2012-11 оны 1 сарын 12-ны өдөр бол хамтарсан тушаал гарч энэ одоо төсөлд оролцох хөрөнгө оруулагчдыг сонгон чадруулах ажлын хэсгийг одоо хамтарсан тушаалаар бол гаргасан байдаг. За би энд бол бас нэг яг он сар өдрийг ингэж яг ингэ тодтож хэлж байгааг та бүхэн бас анхаарах бах гэж бодож байна. За ингээд 2011 оны 1 сарын 12-ны өдөр сонгон чадруулах ажлын хэсгийг бол томилсон. За ингээд 1 сарынхаа 13-ны өдөр үндэсний одоо хөрөнгө оруулагч Basement KK компани санал болголоо илүү одоо байна гэж үзээд Basement гэдэг компаниг 1 сарын 13-ных нь өдөр нь бол 12-ных өдөр ажлын хэсэг байгуулад 13-ных өдөр Basement гэдэг хэрэг компаниг одоо шалгуулсан байгаа юм. За ингээд мөн дараа нь бол 3 хоногийн дараа буюу 2011 оны 1 сарын 17-ны өдөр энэ компанитай 10 жилийн одоо хугацаатай хөрөнгө оруулалтын гэрээг одоо байгуулсан. Өөрөөр хэлбэл одоо энэ процесс бол одоо маш одоо гэрний урдаар буюу маш хурдан одоо хийгдсэнийг та бүхэн бас саяны одоо энэ одоо он сар өдрийнхэн дарааллаар бол харж байна. За ингээд Basement гэдэг компани бол тухайн үед бол энэ төслийг хэрэгжүүлэх зорилгоо Хятадын одоо China Heavy Industrial Mechanism Export Group гэдэг компанитай одоо хамтарч ажилласан. За ингээд энэ төслийг хэрэгжүүлэхэд бол өөрийн их үүсвэр болон тухайн үеийн одоо Улаанбаатар банк худалдаа хөгжлийн банкнаас 39.5 сая Америк долларын одоо зээл аваад энэ төслийг хэрэгжүүлсэн. За төсөл бол 2014 онд бол одоо энэ үйлдвэр өргөтгөл шинжилгээ ажил
дуусаж ашигланд орсон юм. За ингэснээр одоо Монгол улсад бол хуран аргаар одоо цемент үйлдвэрлэх жил 1 сая хүртэлх тонн үйлдвэрлэх хүчин чадалтай ийм одоо үйлдвэрийн одоо том шугам ашигланд орсон авсан юм аа. За ингээд явж байгаа 2015 онлоо одоо арья. 2015 онд ихурлын одоо 70-р тогтоол. За мөн Монгол улсын засгийн газрын 2015 оны 8 сарын 17-ны өдрийн 330-р тогтоол. За ингээд улмаар одоо 2015 оныхаа 10 сард нь бол төрийн өмчийн одоо хорооны шийдвэр гарч энэ basement гэдэг компанид хувьцаа эзэмшлийн эрхийг олгосон одоо ийм шийдрүүд бол тус тус гарсан байгаамаа. За ингээд ер нь бол энэ төслийг одоо хэрэгжүүлэх зорилгоор энэ төсөл хэрэгжүүлэгч маань бол өөрийн хөрөнгө болон одоо саяны миний хийсэн бусад одоо их үүсвэр банкны зээлээр одоо 61.9 одоо сая долларын сагуулчлалтээр бол энэ төслийг одоо хэрэгжүүлсэн гэж үздэг. За харамсалтай нь болоо энэ зээлийг хэрэгжүүлж авсан одоо зээлээ өөр одоо банкнаас зээл авч тэрийг дарах маягаар одоо энэ одоо төслийн одоо үйл ажиллагаа одоо зарцуулсан мөнгө бол иймэрхүү байдлаар бол явж ирсэн. За улмаар энэ төслийг хэрэгжүүлэхээр авсан зээлээ ерөөсөө төлөхгүй явж ирээд өнөөдрийн байдлаар бол Монгол улсын хөгжлийн банк хөгжлийн банк болон бусад одоо банкуудын одоо зээл болон зээлийн хүү алдан нийлээд 355 одоо орчим тэрбум одоо төгрөгд одоо хөрснийг одоо та бүхэн мэдж байгаа. За энэ чиглэлээр бол манай одоо хөгжлийн банк бас холбогдох байгууллагууд бас бодлол гаргаж за үүнийхэн дагуу бол хууль хэлтийн байгууллагууд бол энэ асуудал дээр бол ажиллаж байгаа, шалгадж байгаа. Нэр бүхэд тодорхой хүмүүсүүд бол хууль хэлтийн байгууллагууд бол шалгаж байгаа гэдгийг бол та бүхэн бас мэдээлэлтэй байгаа болов гэж бодож байгаа маа. За энэ дээр бид хөгжлийн банк болон хууль хэлтийн байгууллагатай бол бас төрийн өмчө болгоц цолтуудын газар бол нэлээд хамт хуцаад бол хамтаж ажиллаж байна. За энэ шийдвэр бол нөгөөж өчтөр бол шийдвэр гарсан хэдий ч шийдвэр гарах өмнөх одоо бэлтгэл ажил буюу одоо судалгааны ажил, ажлын хэсгийн ажил бол нэлээ одоо устаа суртаа нэлээ хугацаанд бол үргэлжилсэн гэдгийг бол би бол онцолж хэлье. За энэ дээр бол нийт ялангуяа одоо Монгол улсын авилгалтаа тэмцэх газар болон бусад хууль хэлтийн байгууллагууд бол бас нэлээд хамтарч одоо ажил мэдээлэл солилцож ажиллаж байгаа тодорхой үр дүнд одоо хүрснийг та бүхэнд бол хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. За ямар хууль дүрм яагаад ингэ зөрчсөн бэ гэдэг асуудал бол бас их анхаарал татж байгаа. За энэ дээр би та бүхэнд бол яг одоо хуулийнхын зүйл заалтаар ямар хуулийг ямар байдлаар зөрчсөн бэ гэдгийг бол та бүхэнд бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. За ер нь бол улсын хурал, засгийн газар төрийн өмчийн хорооны шийдвэрүүд нь бол төрийн болон орон нутгийн тухайн өмчийн одоотой бол нийцэх ёстой. За энэ дээр бол тус хуулийн 34-р зүйлийн 1 дэх хэсэг заасан хувьчлалын аргыг дангаар буюу хослуулан хэрэглэхийг зөрчиж basement компани дагуу байдлыг бий болгосон гэж үзэж байгаа. За мөн хуулийн 54-р зүйлийн 1 хэсэгт төрд ногдох хувьцаа ногдлын хувийн чөлөөтэй эсвэл багцсан хэлбэрт оруулан биржийн гадуур арилжиж худалдана гэсэн заалтыг хэрэгжүүлж ялаагүй. За хувьчлах хөрөнгийг одоо үнэлэх үйл ажиллагаанд хийсэн сонгон шалгуулалт үнэлгээний үнэн зөв байдал эргэлзээтэй гэж үзэж байгаа. За үнэлгээний үр дүн зөрүүтэй, нотлох тайлан байхгүй. Төрийн эзэмшлийн 11.9 тэрбум төгрөгийн үнэлгээтэй 119 сая ширхэг хувьцааг 1.4 тэрбум төгрөгөөр одоо хит баг үнэлсэн гэдэг асуудал бол бага. За энийг бол одоо бас намайг одоо мэдээлэл өгснөө дараа манай холбогд одоо хэлцээ дараад бас энэ дээр бол нэмэлт тайлбар өгөх байх гэж бодож байгаа. За хувьчлах явцдаа төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 34-р зүйлийн 1-р хэсэгт хувьчлах хөрөнгийн талаар мэдээлэл хүргүүлэхээр заасныг хэрэгжүүлээгүй. За ялангуяа хувьцаатай холбоотой мэдээллийг хувьчлах үйл ажиллагаа эхлэхээс 30-аас доошгүй хоногийн өмнө төр засгийн байгууллагын албан ёсны одоо мэдээллийн хэрэгслэр олон нийтэд санагдуулж явах хэрэгтэй. Энийг ерөөсөө хийгээгүй. За төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 62-р зүйлийн 1-р хэсгийн 6 дааснаар
хувьчлан аврагчид хууль цаастай зөвхөн хөнгөлт давуу эрх олгосон гэх үндэслэл байгаа. За учир нь одоо ганц хөрөнгө оруулагч шууд худалдаах биш сонгон шалгуулж явуулж ялсан этгээдийн хөрөнгө оруулагчдын төлбөрийг буцаан төлөх боломжтой байсан. За хөрөнгө оруулагчдын оруулсан үр төлбөр болон бейсмент компанид давуу байдал олгоо зогсохгүй төрийн өмчийн компанийг үн цэнийг бууруулсан үзүүлэлт болсон гэж бол бид үнэлж байгаа. За нөгөө нэг асуудал нөх юм бол төрийн болон орон нутгийн өмчийн 62 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 4 дахь зал төрийн өмчийн хорооны 608 дугаар тогтоол заасан төлбөрийн хуваарийн дагуу хийгээгүй. За ер нь бол бид одоо ажлын хэсэг ажиллаж явах явцад бол ер нь одоо энэ энэ өөрийнх нь үйл ажиллагааных нь борлуулалтынх нь орлогоор үр дээл нь одоо төлөх одоо ийм одоо үйл явц явагдсан гэж үзэж байгаа. За ингээд ерөнхийдөө бол үр төлбөрийг бол 2017 оны 3 дугаар сарын 27 гэхэд хэсэгчлэн одоо төлөх хэлбэр одоо ингээд төлсөн. За за энийг одоо ямар ямар байдлаар яаж төлсөн гэдэг нь одоо бас бүх одоо график байж байгаа. За худалдан авах гэрээнд хөдөлтийн дулааны станцыг бүрэн бүтэн байдал хэвэн ажиллагаа болон хөдөлт осгосны дулаанаа найдвартай хангах үүргийг хүлээж барилга хутагтай яамдаа гэрээ байгуулан ажиллах үүргийг хөрөнгө оруулагчдад үүрэг болгосон боловч ямар нэгэн гэрээ байгуулаагүй. За энэ бүгдээс одоо төрийн болон орон нутгийн 62 дугаар заасан хувьчлалыг хүчингү болгох үндэслэл одоо яг бүрдэж байгаа гэдэг бид одоо хамтарсан ажлын хэсэг. За мөн одоо бол энэ хөдөлтөй холбоотой асуудал хууль хяналтын байгууллага дээр бол шалгаж байгаа. За хууль хяналтын байгууллага дээр шалгаж байгаа энэ одоо бас шалгалтын одоо группууд бол бас энэ манай дүгнэлттэй бол бас ерөнхийдөө бол зарчмын хувьд бол санал нийлж байгаа. А гэхдээ энэ гим одоо буруутай байдал буюу энэ асуудал бол холбогдох одоо шат чадантай шалгагдаад одоо эцсийн байдлаар одоо шүүхээр ороод шийдэгдэх ийм одоо процесс явагдах байх гэж бодож байна. За товчхондоо хэлэхэд бол миний одоо их мэдээлэл ийм байна. За яг өнөөдөр яг энэ компаний нөхцөл байдал ямар байгаа вэ гэдэг асуудал байж байгаа. За энэ одоо компани бол үндсэндээ бол хэлбэрээ өөрчилсөн байж байгаа. Бейсмент гэдэг компани нэрээ солиод хөтлөг гэдэг одоо компани болсон байх жишээтэй. За мөн одоо анх одоо хөрөнгө оруулалтын үр дүнд үүссэн үр төлбөр, за банкнаас авч хэрэгжүүлсэн үр төлбөрийг бол хувьцаа болгож хувиргасан асуудал байж байгаа. За зарим нэгэн хувьцааныхаа одоо жижиг хэсгийг одоо бас зарсан асуудал байж байгаа. За энэ нь бол бид бол тустай асуудал гэж үзэж байгаа. За яг энд холбоотой асуудал болон хөгжлийн багтаа холбоотой асуудлыг бол бид бол бас зэрэгцүүлээд авч явна. За энэ одоо чиглэлээр манай хөгжлийн багны дэд захирал таахын тулд тааш мэдээлэл өгнө. За та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. Би ямар зээл нөтлөцөөд компанид болгоцсон. Одоо зээл төлөлтөө олголт ямар нөхцөл байдал үүссэн талаар тавчхан мэдээлэл өгье. 2012 онд Хөгжлийн банкнаас 61.3 сая долларын зээлийг тухайн бейсмент үе одоогийн хөтлөгдөг компани өгсөн. За энэ хугацааг харуул өөр одоогоос одоо 10 жилийн өмнөх олгоцсон зээл байна. За 10 жилийн хугацаанд бол тухайн зээлийн нөхцөлийг өөрчилжсэн, зээл төлөх хуваарийг өөрчилжсэн байдлаар шийдэгддэг. За өнгөрсөн хугацаанд энэ 61.3 сая долларын зээлийг тийм барьцаанд 17 ширхэг хувьд ашиглаж байсан. Хуучин тоног төхөөрөмжийг барьцааснаас өөр хөрөнгө барьцаалаг. За нийтлэг манай зээлчнэрийн дунд тохиолдож байгаа ирээдүйд бие бол тоног төхөөрөмж төслийн үр дүн барьцаална гэдэг байдлаар гэрээ байгуулсан байдаг. А гэтэл ирээдүйд бий болсон хөрөнгө нь 2014 онд үйлдвэр өргөтгөлийн ажил бол одоо ашиглалтанд ороод үйл ажиллагаа явуулсан боловч энэ өдрөөс хойш одоо санаатай зориуд энэ барьцаа хөрөнгийг одоо хөгжлийн банкд өгөхгүй. Өнөөдөр хүртэл одоо барьцаа хөрөнгө нь хангалтгүй буюу ерөөсөө 2.4 тэрбум төгрөгийн барьцаатай яваад байгаа. За яагаад ингэж барьцаа хөрөнгө өгдөг үү гэхээр тухайн
зээлдэгч basement гэдэг компани үйл ажиллагаа явуулдаг, бизнес үйл ажиллагаа явуулдаг. А гол төслийг хэрэгжүүлсэн, хөрөнгө оруулалт хийж тэр тоног төхөөрөмж бий болсон компани Цэм Чохоо гэдэг компани байгаа. Өөрөөр хэлбэл толгой компанид зээл өгөөд, үйл ажиллагаа бол толгой компанид зээл өгөөд, а төсөл нь бол охин компани дээр хэрэгжүүлчихсэн. Ингээд үндсэндээ бол одоо банк шаардах хэрэгээ гаргаад шаардлага тавихаар Цэм Basement гэдэг компанитай зээлийн гэрээ байгуулсан. Basement гэдэг компанитай харилцдаг. А Цэм Чохоо гэдэг компани бодитоор ингээд төслийг хэрэгжүүлээд танд төхөөрөмж аваад одоо үйл ажиллагаа явуулаад борлуулалтын орлого нь мөн одоо Цэм Чохоо гэдэг компаниараа яваад байгаа боловч төлөгддөггүй. Ингээ хоёр тусдаа үйл итгээд очиад байгаа. Тэгэхээр иймэрхүү зориуд одоо ингээ охин компани руугаа төсөл хэрэгжүүлээд толгой компаниараа зээл үеийн төслийн компани гэдэг бичвэрнэн дээр үүдэг компаниараа зээл авсан юм асуудал байгаа. За өнгөрсөн хугацаанд хөгжлийн банкны зүгээс шалгалт хийхэд бол зээлийн санхүүжилтийг бол 34.1 сая долларыг бол худалдаа хөгжлийн банкд шилжүүлсэн байгаа. За 5.6 сая долларыг бол Улаанбаатар хотын банк шилжүүлсэн байгаа. Энэ шилжүүлгийг бид одоо үзэж хараад танилцахад бол зээлийг зорилтын босоор зарцуулсан гэсэн дүгнэлтэнд хүрч байгаа. Учир нь зээлийн зарцуулт бол тэр хөрөнгө оруулалт болоод ЦМТ-ийн үйлдвэрийн тоног төхөөрөмж угсралт түүний импорттой холбогдлолтой ТВ-ийн зардал гэх мэт зардал зориулагдаж зарцуулах тохиолдол байсан. Гэтэл дахин санхүүжилт буюу бусад банкны хугацаа өдөрцөн муу зээлийг санхүүжүүлээд хаачихсан байна. Ингэснээс энэ цагийн мөчөөс хойш одоо тэр банкууд бол зээлээ төлүүлээд авцсан. Хөгжлийн банк өнөөдөр хүртэл зээлээ төлүүлж авч чадаагүй байх ийм үр дагаврт хүрчихэж байгаа. За өнгөрсөн хугацаанд хөгжлийн банкны зүгээс зээлийг төлүүлэх барьцаа хөрөнгийг баталгаажуулах шаардлагатай шаардлагыг удаа дараа одоо basement буюу одоогийн хөтөл гэдэг компани Цэм Чохоо гэдэг компанид тавьсан боловч хувьцаа эзэмшлийн зүгээс ямар нэгэн байдлаар хариу өгдөггүй. Гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлдэггүй. Өнөөгийн байдал өнөөдрөөр бол 2200 хоногийн турш одоо зээлийн гэрээний зөрчилтөө гэсэн юм бүртгэл хийгдэж явж байгаа. За хөгжлийн банкны зүгээс болоод Монгол Улсын ерөнхий прокурорын одоо төрийг төлөөлөх төлөөлөл хамгаалах одоо хилцсэн прокуроруудын оролцоотойгоор шүүхэд хандсан. Шүүхэд хандх үед ямар нөхцөл байдал үүссэн байгаа вэ гэхээр basement буюу одоо хөтөл компани 100% эзэмшигч иргэн 2018 онд нас орчихсан байна. Өөрөөр хэлбэл тухайн basement гэдэг компани хувьцаа эзэмшигчгүй за мөн одоо гүйц захирлаг болчихсон юм байдал үүссэн. За энэ байдал нь ямар үр дагаврыг хүргэдэг вэ гэхээр шүүхэд нэхэмжлэл гаргахаар хариуцагч итгээд буюу одоо хариуцагч компани төлөөлөх бүрийн эрхтэй итгээд хувьцаа эзэмшигч нь одоо нас орсон байна. Тийм учраас одоо нэхэмжлэлийг хүлээж авдаггүй. За нэг нь 2018 он нас урахаар ямар хувь зүйн үр дагавар үүсэх хөөр өв залгамжлын асуудал яригдана. За тухайн нас урсан иргэний хүүхдүүд болоод гэр бүлийн үн одоо өв залгамжлаас татгалцсан. За нэг хүүхэд нь бол өв залгамжлах эрхтэй одоо өргөдөл гаргах хуулийн хугацааг өнгөрөөж гисэн боёо өв залгамжлах эрх нь хууль бос хүчингүй болчихсон байна. Ингээд өв залгамжлагч байхгүй, хувьцаа эзэмшигч байхгүй ямар ч төрлийн шийдвэр гарах юм болцоо байдал үрчсэн. За энэ нөхцөл байдал нь охин компанид шууд нөлөөлнө. Та цэнгэл дарга хэлснээр бол охин компани буюу Цэм Чохоо гэдэг компани бол хувьцаат компани буюу одоо хөрөнгийн биржийн бүртгэлтэй компани байна. За хувьцаат компани засаглалын шаардлага, хөрөнгийн биржийн шаардлага, санхүү төсөлт хорооны шаардлагаар бол одоо жил бүр тайлан өргүүлдэг. Өдөр тох зөвлөл болоо гүйц сахилууд нь хугацаатай томилогддог. Гэтэл эдгээр өдөр тох зөвлөл болоо гүйц сахилын хугацаа нь өнөөдрийн байдлаар бол дууссан гэж бид ойлгож байгаа. Ингээд хилцээр хийх хариуцах эзэнгүү бийгүү болчдог. Ямар нэгэн төлөлт хийгддэггүй. Ийм байдал үүссэн. За бид алхтаа тэнцэх газрын хамтарч ажилласны үр дүнд бол тухайн компани санхүүгийн болоод бусад төсөл байдлуудын талаар одоо мэдээлэлтэй болж байгаа. Тэгээ ингээд энэ мэдээлэлээр харахад бол компани борлуулалтын орлогот хэвийн бизнес үйл ажиллагаа явуулж байгаа. Жилд өнгөрсөн 3 жилд дунджаар нэг 65-аас 70 тэрбум төгрөний борлуулалтын орлоготой. Ингээд бусад банкуудад үүссэн зээлээ төлдөг хэвийн. Гэтгшээдээ боловч одоо худалдаа хөгжлийн банктай холбогдлоо зээл нь өнөөдөр хүртэл ингээд огт төлөгдөхгүй яваад байгаа юм байталтай байна. Тэгэхээр өчтөр засгийн газраас гарсан энэ Цэм Чохоо гэдэг компани хувьцаа эзэмшигчээр одоо төрийн өмч хороо болж байгаа. Тэгэхээр энэ шийдвэрийн үр дүнд одоо бид тэр зээлийг одоо төлүүлэх бололцоо бий болж байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт
борлуулалтын орлого уу компани үйл ажиллагааны орлогыг хууль бусаар багдгүй те зохисгүй зарцуулж байгаа зүйл бол одоо эзэн бийтэй болоод төр одоо ингээд хууль ёсны дагуу одоо компанийг хяналтандаа аваад ингээд явах болцоо нэгж байна гэж ингэж харж байна. За цаашлаад энэ компани хамааралтай бүхэл бүтэн одоо тосхон үйл ажиллагаа явуулдаг. За ард олон ажлын байр цааш хэвийн хадгалагдах юм болцоо нэгдлээ гэж ингэж харж байна. Тэгэхээр зээлтэй холбогдлолтой ийм нөхцөл байдал үүссэн буюу хуулийн мухардалд орсон. Зээлийн барьцаа өрөнгөө олчихсон. Орж исэн орлогоос төлөхгүй байгаа явдал одоо өнөөдөр дуусгаруулж эзэн бийтэй болоод шидэх гац гаргалгаа боломж нэгж ингэж үзэж байна. За 295 тэрбум төгрөгийн найдварга авлага бүртгэлт байгаа. Энэ авлага бол одоо хөгжлийн банкны одоо төлбөрийн чадварт бол нэг том сөргөөр нөлөөлжсэн том авлага байсан. Энэ асуудал одоо шийдэгдээд ирээдүйд ойрын хугацаанд одоо шийдвэрлэх юм болон нөхцөл бий болж байгаа бол хөгжлийн банкны зүгээс бол талхалтаа хандж байгаа. За тавчхан мэдээлэл өгт юм байна. Үйл ажиллагаа хэрэг үйлчлүүлэх. За тэгэхээр одоо ингэнэ. Яг бид одоо засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлнэ. Бид өөрсдөө шийдвэрийг гаргачлаа. За одоо газар дээр нь очиж бид төрийнхөө эмчийг хүлээж авах гэж бодож байгаа. За тэгээд баримтын шалгалт оруулах гэж байна. За төр орлог үзэгч нарыг томилно. За тэгээд цаашд энэ үйлдвэр яаж ажиллах вэ? За зөвхөн өчигдөр засгийн газрын мэдээг нямтар сай танилцуулсны дараа тэр гарч исэн комментүүдийг би бас ажигласан л та анхааралтай. Ер нь одоо ингээд хувийн өвчлөлт аваад энэ ямар үр дүн гаргах гэдэг юм бэ гэж. Тэгэхээр үр дүн гарганаа бид нэ энд хариуцлагатай хэлье. Үр дүн гаргана. Бид нар Эрдэнэ төвлөөр хувьд байгаа төр 100% авсан шүү дээ. Тэгэхэд төр 100% авахаас өмнө Эрдэнэ төвлөөр улсын төсөвд жил 187 тэрбум төгрөгийн л орлого оруулдаг байсан юм. 100% төр авснаас хойш яг тэр авсныхаа дараагийн жилд бол 1-80-ийн одоо босыг давалж улсад бол татвар хураамж төлсөн шүү. Тэгэхээр төрийг бас муу менежер гэж бас зарим манай улсууд ярьж бичдэг. А зарим талаараа би бол санд хэлнэ. Гэхдээ яг энэ тохиолдолд бол Эрдэнэтээр жишээ авахд бол төр бол үүргээ сайн биелүүлж байгаа. Сар тахлын хүндрэлтэй үед Эрдэнэт одоо ачааны хүндийг үрсэн шүү дээ. Та бид мэдж байгаа. Айл болгоны одоо гэрэл захлахаа тамгын мөгийг төлж гэн өнөөдөрч төлөө явж байгаа шүү дээ. За тэгэхээр бид төр хөтлийг яах вэ гэж байна. Хөтлийг бид нар бол яг ажилуулдаг журмаар нь ажилуулнаа. Монгол улсын одоо барилгын салбарын гол түүхийд болсон цементийн одоо найдвартай хангах энэ чиглэлээр нь ажилуулна. Менежментийг сайжруулна. Тэр орохгүй байсан орлогыг ордог болгоно, тийм ээ. Тэгээд банкнд нь одоо зээлийг төлүүлнэ. Өөрөөр хэлбэл хөгжлийн банкны зээл бол ард түмний карманаас харсан мөнгө. Тийм учраас энийг одоо бид нар ингээд зүгээр огтуулж болохгүй. Тийм учраас ягаад тухайл бол эдгээр энэ өнөөдөр хүртэл төлөв болцоод байсныг төлөхгүй байсан бэхлээр угаасаа энэ компани энэ санхүүгийн механизмд одоо тийм айхтар нарийн мөнгө яаж орж ирж гарч байгаа урсгалтай юм маш нарийн нууц чаддаг. Энийг одоо бас нэлээд судллаа шүү дээ бид нар. Тийм учраас төр бол одоо зоригтой шийдвэрийн алхмууд хийж байна. Нэг сарын өмнө бид нар метапас имлгийг авсан. Саашлаад ч гэсэн бид нар одоо шаардлагатай их юм бол зарим нэгэн хуудуудаа өмч хөвчлийн асуудлуудыг эргэж сөхөж шалгаж үзнэ гэж бодож байгаа. Энэ чиглэлээр одоо шийдвэрийн арга хэмжээ авнаа. За ийм байх тэгээд одоо асуулт байвал та бүхэн хариулъя. Асуулт байхгүй бол хэвлэн багварлаа гэж өндөрлөө. Яг ойр хугацаанд авч За маш зүйтэй асуулт тавьж байна. За хоёр дахь асуултаас эхэлчихье. За метапас эмнэлгийн талаар бид нар өнөөдөр засгийн газарт асуудал оруулж байгаа. Ирэх 3 дахь өдөр засгийн газар уулаар орно. За бид Эрдэнэт метапас гэдэг эмнэлэг Эрдэнэт метапа юу вэ? Эрдэнэт медикал гэдэг эмнэлэг байгуулахаар засгийн газар санал оруулж байгаа. Тэгээ ирэх 3 дахь өдөр бол засгийн газар шийдвэр гарна. Тийм учраас энэ эмнэлэг бол цаашдаа бол үйл ажиллагаанд бол өргөжин иргэдэд үйлчилж байгаа эмнэлгийн тусламд үйлчилгээний үн тарифыг бол аажмаар бууруулна. Тийм учраас одоо үйлчилгээнийх нь хүртээ хэмжээ нэмэгдэнэ гэж таавах ойлгох хэрэгтэй. За хөтлийн тухайд гэх юм бол ойрын үед бол бид мэдээж одоо өмч авах үйл ажиллагаа бол нэг хоногт хийгдчихгүй ажил шүү дээ. Энийг одоо бид нар ажлын хэсэг нэлээ өргөн бүрэлдэхүүнтэй явна.
За манай ажлын хэсэг нь бол тэнд үлдэж ажиллана. За мэрэгжлийн одоо бас багийг одоо бүрдүүлж байгаа. Бүрдүүлж байгаа. За ингээд санхуудад одоо үзлэг шалгалт хийнэ. А энийг бол үйлдвэрийн үйл ажиллагаатай зэрэгцүүлээд бид нар хийчихнэ. Хийчихнэ. За мэдээж ингээд судлаад ирэхээр бол энэ дээр бол нэлээ бас бодит одоо байдлууд нь бол гарч ирнэ шүү дээ. А ямар ч байсан үйлдвэрлэлийн үйл ажиллагаа хэвээ явагд нь үйлдвэрлэлийг өнөөгийн бага нөхцөл байдлаас бол дэрдүүлнэ гэж бид бодож байгаа. А энийг одоо байг тодорхой бизнес төлөвлөгөөнүүд бол бид гаргаж ажиллана. Ажлагчдын одоо ажлагчдын асуудлыг бид бас харгалзаж үзнэ. Сая одоо ер нь бол анх энэ одоо хувьцаат компанийг хувьчлахдаа бол нэг нөхцөл тавьж хувьчилж ирсэн. Тэр нь юу гэхээр бол хөтлөлийн одоо энэ дулааны станцгээс байдаг. Хөтлийн дулааны станцыг бол авч явах одоо ийм одоо бас ийм үр даалгавар өгдөг ийм нөхцөлтэйгээр одоо бас энэ хувьчилж явагдсан байдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр үүрэг хариуцлагач гэсэн одоо бас явж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл хөтөл одоо хуучин бол хот гэж нэртэй байсан юм да. Хөтөл тосгон бол 10 орчим мянган хүнтэй. Бас тэр дотор бол амьдарч явж байгаа. Тэгм учраас 10 орчим мянган одоо амьдарч байгаа усуудын одоо гол одоо амьдралыг авч явж байгаа энд одоо байгуулга нь бол хөтлийн одоо цэмэл жоохон үлдэр юм байна. Тэгм учраас бид нар маш олон талын харгалзаж одоо энэ үлдэрийг цааш нь авчих хэрэгтэй гэж бодож байна. Хамгийн гол одоо та бүхэн нэг юмдэл гэсэн ойлгох хэрэгтэй. Төр алдагдсан өрөнгөө эргүүлж авч яана. Өмч өвчд буруу явсныг бид нар залруулж яана л гэж ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төр одоо буруу гаргасан шийдвэрээ төр өөрөө засчин штэ. Засчин. Ингээ явуудаж болохгүй ч гэдэг тийм үстэ. Тэгм учраас бид нар одоо шийдвэр алхам хийж яана гэж ойлгох зүйтэй. За за ойлголоо. За ер нь ийм байгаа юм. Тэр одоо би түрүү мэдээлэлтэй хэлсэн. Зөвхөн хувьцааны нэрлсэн үн нь 11.9 тэрэм төгрөгийн үнэтэй байсан. Тэр үед хувьцааных нь нэрлсэн үн нь 119 сая ширхэг хувьцаатай байсан. Тэгэхээр 119 нэрлсэн үн нь 11.9 тэрэм бүхий 119 сая хувьцааг ерөөсөө 1.4 тэрэм төгрөгөөр үнэлсэн шүү дээ. Ингэж болохгүй үстэ. Тэ энэ бол одоо ловер шүү дээ. Тэ? А тэгэд алдагдлууд байгаа шүү дээ. А ер нь бол яг хуу Эрдэнэ төлөөр юу Эрдэнэ гэж хөтлийн тэр одоо өр авлага нийгмийн даатгал гэсэн бүс өр авлагын нийлээд нэг бас 30 гаруй тэрэм төгрөг байсан. Тэрийг одоо төлөх нөхцөлтэйгээр хувьцсан байхгүй юу? А гэхдээ хамгийн одоо энэттэй зүйл нь бол сүвэлдээ энэ бүхнийг одоо хөрөнгө оруулалт болгож хувиргаад өргүү юм шиг одоо ийм зүйл хийсэн байгаа байхгүй юу? Тэгээ энэ нь одоо үнэ гэсэн шалгагдчихл байгаа асуудал шүү дээ. Тийм учраас яг шалгаж байгаа асуудыг бол би одоо бас нэг задлж ярмааргүй байна л да. А ер нь бол Эрдэнэ төвлөр бол жилд сая тон цемент үйлдвэрлэл хүчин чадалтай. Хоёрдугаар цемент жоохон үйлдвэр хүчтэй хөтлөө. А хөтлөлт үйлдвэр бол өөрөө Эрдэнэ төвлөрийн нэг шаардлагатай хэрэгцээтэй шохог төлөлдөг байхгүй юу? Шохог төлөлдөг. Гол худалдаа авч нь Эрдэнэ төвлөр юм байна. Тэгээ бодолтой. Тэгээ ерөнхийдөө бол сая тонны хүчин чадалтай боловс сая тонтой хүргэж бол бүтээтгэн үйлдвэрлэж байгаа. Хамгийн оргил үедээ нэг 400 гаруй 500 орчим мянган тонныг үйлдвэрлэж ирсэн. Тэгээ 500 мянган тон цементиг нэг тон цемент гэдэг чинь одоо яг өнөөдөр хийд байгаа мэдэхгүй байна. Ер нь бол нэг тон цемент бол 200 хэдэн мянга байсан шүү дээ 2 жил өмнө. Ингээд та нар үржүүлээд үзэхгүй юу? Тэгэхээр хэд аваатай гарна үсттэй. А энэ үйлдвэрт өрөө төлөх боломж байсныг үл байсан л бохгүй юу? Үйл ажиллагаа явуулж ирсэн нь явуулж ирсэн. Бүтээгдэхүүнээ гаргаж зах зээл нийлүүлж ирсэн нь нийлүүлж ирсэн. Гэхдээ эдгээр үр төлөх тийм хүсэлгүй байсан. А тэр нь өөрөө ямар цаана шалтгаатай байсныг бид бол мэдэхгүй. Энийг бол хууль зэлтгэн тогтоох байх. За одоо сүүлийн жилүүдийн ашиг алдагддаг манай наран гэрэл дарааг танилцуулчих. За дараа дараа. Дааш суулч за. Эхлэн цементчихаа компани 15 оны 6 сарын 30-нд үе хувьчлагдах үед 19 тэрбум төгрөний орлоготой 18 тэрбум төгрөний зардалтай 3 тэрбум төгрөний алдагдалтай ажиллаж исэн юм байгаа. За
сүүлийн 16 оноос 20 оныг дуустал 5 жил алдагдлын хэмжээ байнга тасралтгүй нэмэгдсэн. Орлогын хэмжээ 65 66 тэрбум хүртэл нэмэгдсэн боловч алдагдлын хэмжээ 53 тэрбум 16 онд 17 онд 7 тэрбум 18 онд 14 тэрбум 19 онд 12 тэрбум 20 онд 18 тэрбум төгрөний алдагдалтай ажилласан байна. Тэгэхээр цемент чиха компани. Тэгэд борлуулалтын орлого нэмэгдээ зах зээлд одоо эрэлт хэрэгцээтэй байгаад байгаа боловч алдагдлын хэмжээ байнга тасралтгүй нэмэгдэж байсан юм дүнтэй байна. За өөр асуулт байхгүй бол өндөрлөх үү? Хөгжлийн салбараас ганц асуулт өгье. Төр өмч ажилла. Одоо хөгжлийн банк төвчлсэн байгаа 61 сая төгрөгийг яаж багдуулах боломжтой гэж бодож байгаа вэ? Төр өмчөө сайн менежмент байгаад энэ үүднийг багдуулах боломжтой гэж бодож байна. За эндээс хариулт тий. Аа түрүү одоо сонир суучих юм аа. Түрүү тийм зээлийн гэрээгээр бол үндсэн зээл хүү за мөн одоо хугацаа хэтрүүлсний нэмэгдүүлсэн хүү төлхөр байгаа. За өнөөгийн өдрийн одоо хөгжлийн банкны баланс дээр бол 295 тэрбум төгрөний тэгээ тэнцвүүлж одоо ам долларын зээлийн үлдэгдэл хоригдлагатай байна. За түрүүн одоо дарааны танилцуулсан хөтөл цемж хоо компани борлуулалтын орлогоор орлого ашигтай үйл ажиллагааг дэмжих за мөн одоо хувьцаа эзэмшиж гүйц цахирлын одоо зээл төлөхт энэ өсөж зориг бий болоод хамтын ажиллагаа бий боллоо гэхэд бол энэ ойрын хугацаанд цемтийн борлуулалтаараа нэмэгдүүлэх бололцоотой. За цемтийн борлуулалт бол өөрөө нэг худалдаа авагчдын худалдаа авалтаараа хязгаарлагдж байгаа. За энэ тохиолдолд бол цемтийн борлуулалтыг дэмжих зорилготой хөгжлийн банкнаас санхүүжүүлж хэрэгжүүлж байгаа зарим нэг төслүүдэд цемтийн одоо нэмэлт үйлдвэрлэлийг бий болгоо цемтээр нийлүүлэлт хийх гэх мэт дараа дараачийн одоо санхүүгийн болоод одоо хууль хяналтын байгууллагатай хамтарч ажиллах байдлаар зээл төлүүлэхээр ажиллаж байгаа. За өнгөрсөн хугацаанд яагаад ийм байдлаар зээл төлөвлөлт болдгүй юм бэхээр нэг тал ерөөсөө ямар ч харилцаагүй зээл төлөгч өсөж зориггүй ингээд хууль хяналтын байгууллагад хандъя гэхээр үндсэн зээлдэгч бол одоо хувьцаа эзэмшигч нь одоо нас барснаас үүдэлтэйгээр төлөөлөх хэрэгтэй гэдгийг багц болчихсон. За цем чохот гэрээ байгуулад харилцъя гэхээр гэрээ байгуулах байгуулдгүй байгуулсан гэрээ нь өөрөө зээлийн гэрээ биш зарим нэг тодорхой хөрөнгийг барьцаалах тухай гэрээ хийсэн байдаг. Гэхдээ тэр барьцааны гэрээний дагуу барьцаа хөрөнгө өгөөгүй байх жишээ нь. Тэгэхээр төсөл байдал ийм хүнд болчихсон ийм зээл байсан. Одоо цаашдаа л одоо барьцаа хөрөнгийг баталгаажуулах улсын бүртгэл бүртгүүлэх зээлийн гэрээндээ барьцааны гэрээгээ бүртгүүлэх за ингээд хоёр тал бол одоо зээлийн хэрхэн хадгалах графика тохирох их мэд дараа дараа ажлууд хийгдэх. Яг ийм хөгжлийн цемж хөгжүүлэлт хариуцлагыг хэрхэн болгосноо хөгжлийн банкны чанаргүй зээлч хэрхэн байгаа талаар таамаглаж. За одоогийн байдлаар хөгжлийн банк нь 61 зээл байгаа. Зээлдэгч байгаа. За энэ хөлтөлтэй холбоо шууд холбоотой гэж бид үздэг. А яг мөн одоо ийм муу жишгээр буюу одоо зээлдэгч зээлдүүлэгч нарын хооронд ямарч харилцаагүй зээлх талаар ямарч төлөх талаар ямарч оролдохгүй болсон нэг том компани бол КС юм. За дээд шүүхийн тогтоол бол өнгөрсөн сард гарлаа. Энэ тогтоолоор бол 191 тэрбум төгрөгийг бол төлөгсөн тогтоол гарсан. За одоо энэ шийдвэр гүйцэтгэх ажиллагаа мөн явагдана. За энэ шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явагдахад бид нэг санаа зовж байгаа зүйл юу гэхээр барьцаа өрөнгөх гээд ийм хүдэр барьцаалцсан байгаа. Тэгээ хүдэр нь одоо байхгүй байгаа. Тухайн үед барьцаалжсэн тоног төхөөрөмжүүд нэлэгдээд зарим нэг нь нэвдрээл ингээд барьцаа өрөнгө болцсон байгаа. QSC гэдэг компани бол өөрөө дараа дараачийн өмчлөгч нь бол офшор компани болоо гараа явцсан байдаг. За бодиттой яг бизнесийн үйл ажиллагаа явуулдаггүй юм компани байгаа. А ер нь бол яг тэр тахны төмөлгөө үйлдвэрээс төрийн өмчийн компани бизнес тойрс бизнес дээр удирдлага хэрэгжүүлж байгаа менежментийн компани байгаа. Ингээд тэр борлуулалтын одоо орлогоо цахиран зарцуулах шийдвэр гарах эрх нь QSC-д байгаа. А энэ эрхээ бол удирдах хэрэгжүүлээд явж байгаа. Тэгсэн хэрнээ одоо өнгөрсөн одоо хувьчлаа одоо менежментийн хувьчлал авснаас хойш 1.8 их найт төгрөний борлуулалтын орлого олсон гэдэг мэдээллийг ойлголтын байгууллага бидэнд өгч байгаа. Тэгэхээр энэ бас төлбөрийн чадвар дээр мөн төлөхгүй байгаа юм уу зөэлж болчиход байгаа. Энэ дахны төмөлгийн үйлдвэрийн асуудал сайн хөдөлж шүү дээ. Яг бол захны төмөлгийн үйлдвэр бол концесси байгаа шүү.
30 жилийн хугацаатай концессийн гэрээр өгсөн. А гэхдээ тэд нар бол нэг тодорхой 5-6 зүйлийг одоо бас хэрэгжүүлэх ёстой гэдэг ийм гэрээний заалттай. А эхний хоёрыг хэрэгжүүлээд сүүлийн хоёрыг бол хэрэгжилт нь үнэндээ удаашлал явж байгаа асуудал байж байгаа. А гэхдээ концессийн гэрээн дээр юу концесс хөрөнгө оруулалтын концессийн гэрээн дээр болохоор ер нь бол өмч нь бол төрдөө байгаа хэвээр байгаа. А тийм учраас бид бас одоо холбогдох чадандаа судалж байна. За шаардлагатай гэх юм бол бид энэ дахны төлөвлөгийн үйлдвэрлэхүнтэй бол хилцэн ширээний хаанд зайлшгүй суух шаардлага гарах байх гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл бид нар концессийг одоо цуслах тухай тийм үү? За концессийн нөхцөлд өөрчлөлт оруулах тухай асуудлыг бол хүндэстэй байх бүрэн одоо боломж байгаа. Энийг бид бол шатраатаа авч хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Хөдөлгөөн цэвэр чухал үйлдвэрлэх орд байдаг тийм ч орд байдаг. Үйлдвэрлэх төр ашиг ордын хэмнэлт байгаа, төр ашиг. Ер нь уурхаг мэдлэл байгаа. Хоёр үндсэн одоо орд байдаг. Энэ бол юу дээр байгаа шүү. Тэгээ уурхаг компани дээр байгаа. Бага. Компани аман гэсэн үг. Тэгээ бүхэл ирнэ шүү дээ, тий. Ер нь гэрээний асуудал төлбөрөө төлж байгаа. Гэрээний нийт хичнээн компани төрөө багтаж байгаа. Тэгэхээр зөвхөн бас хэлэх юм гэх юм. Компани зэрэгтэй. За, basement QSC гэж хоёр компаниг холбож тайлбарладаг. За шууд одоо хувьцаа эзэмшигчийн холбоо байдаггүй. Гэхдээ одоо авилгалтай тэмцэх газрын шалгалтын үр дүнд бидэнд албан ёсоор бичгээр мэдэгдэж байгаагаар эдгээр хоёр компанитай нэгдмэн сонирхолтой этгээдүүд мөн гэж дүгүүлсэн байгаа. Тэгэхээр энэ хоёр компаниг бол одоо хамааралтай гэж ойлгож байна. За хоёр компанид нийлээд нэг нь 295 тэрбум, нөгөөх нь 121 тэрбум. Тэгэхээр нөгөө макрофон дотроо тав хүрч ирсэн. 2020 онд 2.8 байсан. Одоо 2022 байна. За би хэлчихье. Сайн уу? За яг нь бол өнөөдөр бид хөтлөө асуудлаар бол тав нөхдөд уулзсан шүү дээ. Гэтэ яг ч бол нөгөө холбоотой юм байгаа ч бас хариулъя. За өнөөдөр яг хөгжлийн банкн дээр бол манай төрийн болон төрийнчийн орцоотой нэг 8 аж ахуй нэгжийн одоо зээлийн асуудал явагдаж байгаа. За үүний дотор бол одоо ер нь бол хэвийн ангилалд бол нэг 4. За одоо хугацаа хэтрэлттэй байгаа нь одоо бас 4-5 юм байж байна. За энэ дотор бол ерөнхийдөө хамгийн анхаарал татаж байгаа нь бол манай төрийн орон сууцны корпорацийн зээл болж байгаа юм л да. Гэхдээ төрийн орон сууцны корпорацийн зээл бол ерөнхийдөө засгийн газрын шийдвэртэй бас нэлээд холбоотой юм байдаг юм аа. Тэгэхээр энийг бол ерөнхийдөө бол зээл төлөлтийг яаж төлөх үү гэдэг асуудлаар бол бид нар засгийн газарт бас тодорхой хөдөлрүүдийг одоо санал болгож ажиллаж байгаа. За, үлдвэрлэх тухай асуусан шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр ер нь бол 1.2 их найдын зээлийн одоо авсан зээлийн дүн 1.2 их таг. Ер нь 3 их найд гаруй юм төрний зээл асуулж ярьж байгаа. Тэрний бол 3/1 нь бол төрийн болон төрийнчийн оролцоотой компаниудын тухай асуудлыг яригадаад байгаа юм. За энэ дээр 377 одоо тэрбум төгрөгийн зээлийг бол төлсөн. Зээлийн үлдэгдэл 895 одоо тэрбумтай байж байгаа. За энийг одоо задлаад үзэх юм бол нийт хугацаа эдэрсэн зээлийн дүн 185 тэрбум, хугацаа эдэрсэн үндсэн зээл 101 тэрбум, зээлийн хүүгийн төлбөр 83 тэрбум гэсэн одоо ийм задрагатай байж байгаа. За баярлалаа. Бага ер нь энэ шүү дээ. За яг өнөөдрийн энэ хөтлийн одоо кейс бол яг өрөө төлөхгүй байгаа учраас одоо төр явж байгаа юм биш шүү дээ. Энийг одоо бид нар болж байгаа ялгаж хаалгаж ойлгомоор байгаа юм л да. Өөрөлдвөл 2015 онд явуулсан өмч хөвчл буруу байсан байх гэдэг үндслээр тэр шийдвэрээ цуцлж шүү дээ. Тэгэхээр тэр чинь өөрөө өмч хөвчлөлийн хүчрхэн олонгоор тэр чинь боцаад төрлөгөө ирж байгаа асуудал байхгүй юу? А ер нь бол бас нэг үндсэж юу гэвэл төрийн банк гэдэг чинь бол хөгжлийн банк гэдэг чинь бол төрийн өмч шүү дээ. Тийм учраас хөгжлийн банкнаас авсан зээл нь өнөөдөр одоо хүүтэйгээ нийлээд 300 тэрбум төгрөгт хүрчлээ гэж байна. А энэ компани өөрийн үнэлгээ нь одоо мэдээж одоо тэр хавьд очихгүй л дээ. А гэтэл бол яг үндэ хэлэхэд бол банкныхаа одоо дүрмээрээ банк энийг одоо зээлийн төлбөрт барьцаантаа авах их зөө орчин бол бас бүрдэлтэл байгаа аахгүй юу. А гэхдээ ийм хөдөлгөөн бол хийгээгүй байх.
А нөгөө нэг асуудал гэх юм бол өмчлөгчийн асуудал байж гэн өмчлөгч нь одоо эцэг өмчлөгч нь нэг хүн асуурсан байж байгаа. Тэгэхээр эн чи эцэггүй өмч болсон байгаа байхгүй юу? А эцэггүй өмчийг иргэний хуулиар яадаг гэхэлэр эцэггүй өмчийг одоо төр авдаг шүү дээ. Тэгэхээр энд бол маш олон иргэцэн одоо ийм боломжууд бол байгаа. А гэтэл бид энийг авч хэрэглэхтэй хуулийн хүрээнд холбоотой байгууллагуудтайгаа бас одоо харилцан ярилцаж яагаад аль аль талдаа одоо хохирохгүйгээр а гэтээ төрийнхөө ирэх шиг нэг номер тавьж асуудлыг л одоо шийдэх гэж оролдож байгаа юм. За баярлалаа. Шинэ хуцаар төлөвшөж хэвчээ бүрдүүлж ямар талаар болж байгаа вэ? За хэдий ярих хэрэг байна. За баярлалаа. Ацерафи.